Одоо та нар дуул. Зүрх сэтгэлийн Зүрх сэтгэлийн мөрөөдөл болсон. Зүрх сэтгэлийн мөрөөдөл болсон. Сүрдэшгүй чамдаа би хайртай. Хайртай. Just гоё мэдрэмж байдаг юм байна хөөе. Тэг. Зүгээр нэг арга хэмжээнд ороод гардгаас шал өөр юм байна. Зөндөө хандивын тоглолт, зөндөө гоё найзуудынхаа тоглолтод оролцоод гардаг. Тэрнээс чинь шал өөр юм байна. Тэгээ саяны мөрөөдөл дууг Сэлэнгийн наадам дээр тайзнаас дуулчаад төгсгөл дээр нь аймар ингээл удаашраал зүйрлэшгүй чамдаа би хайртай жанада гэж хэлээд эхнэрээ найрж байсан байгаа. Жанада хаан сууж энэ да. Хайрын төлөө ададаши баярлалаа. Үргэлжлэлийг Оригоос.